Намаг Шатрабалтын гэрлээ гэдэг. Би Сэлэнг аймгийн Шамбар суманд төрсэн. 20 настай, 174 см өндөртэй, 69 кг жинтэй. Миний хобби бол би дурангаар од харах дуртай. Тэгээд надтай математик болон физикийн талаар мэтгэлцгээд би бол их дуртай байх болно. Намаг Билгүн гэдэг. Тэгээд би Алтай аймгийн Алтай суманд төрсэн. Тэгээд би физик гэдэг мэтгэх болох төр хэдэн шиж мэтгэлцмээр байгаа шүү. Ятрах ямар амар тийг чиний төсөөд зүгэл ингээл байж байгаа. Би найз хөтөлгөө явуулцаар ярьдаг. Миний аль дээрээс шир ийм яриад. Намайг зүгээр за миний өдөр шүү дээ. Юу хийцгээд байгаа юм бэ? Зүгээр танилцуул. Яа, хамбай. Йоо, Баатар. Нар чаргалаа. Сар туяа. Юу хэлв чинь? Юу ч хэлээгүй. Зураг авах уу? Ави ави. За. За манайха бусаараа. Зураг авсай. Би гэхдээ ямар дүр бүтээх юм бол яг цохойлон уушаад текст энэ төр зөвшөөрөхгүй яах вэ? Дүр мөр байхгүй ч таха. Та зүгээр л санал дээр сууж ах юм. Чи юу юм тэр нэг 3 найз саяар нь хэдий болтлаа. Үй. Ялаа шахаад төгл. Муташ хаяа өчөн хөтөө. Бид стан би чамаг алгадах юм уу эсвэл? Чи ямар орой ирдэг юм бэ? Тийшээ суу цаав. Чи надад төвлөрд хуур заах гэж ирсэн юм уу? Хөш. Гугач! What the fuck? Хүн тэгээд юу тулж байгааг хинч мэдэхгүй штеп. Заавал тэрийг цацах хэрэг байсан ч юм уу, үгүй ч юм уу? Мам гүлэг мэн. Thank you.